Хэрв чи бурхан итгэдэг бол түнд захирагдан үннийг хэрэгжүүлж үргээ биелүүлэх ёстой. Туулах ёстой зүйлээ ойлгох ёстой. Шүлц анхлах жуулалтыг туулсан боловч чи зээ бурхан чамтай хэрцэж сахилгаж жууж байгааг хэч мэдэхгүй бол эдгээр нь огт нэмэргүй. Ганц удаа цэвэршүүлэлт толхон хангалтгүй. Үргэлжлүүлээд үргэлжлүүлээд байх хэрэгтэй. Илүү бүм, илүү бүм бай.
twee.